Амьд таван эрдний ашиг шимийн тэтгэж, ажи төрхийн ухаанаар ашид шинжин таних. Нүүдэлч Монгол төмний эрдэм ухааныг дээдлж, нүнжиг дүүрэн сүргийнхэн эрхэм сайныг тэгшитгэж. Монгол хүн бүрийн эрүүл жаргалангийн тухайд магад шинжлэх ухааны арван эрдмийг охлогч, малын эмч нарын алдар суу магтамо. Нийтийн эрүүл мэндийг сахин хамгаалах хүсэл хүч хөдөлмөрөө зориулан ажиллаж байгаа мэрэгжил нэгтэй та бүхэндээ мал эмхийн салбарын ажилтны өдрийн мэндийг хүргэе.